Хан хариуцлагатай, шударга, тогтвортой засаглал. Монгол гэрийн хан туурга хамаг бүхнийг хамгаалан нөмөрлөх үүрэгтэй. Үүд аюулгүй байдал гадаад бодлого. Босго давж тотго нэвтрэн өргөө гэрийнхээ үүдээр бид орж гардаг билээ. Багана баялаг бүтээгч дундаж давхарга. Багана бол Монгол гэрийн тулгуур юм. Тогтвортой, өсөлттэй эдийн засаг бол улс гэрийн маань багана. Тоон үндэсний эв нэгдэл Монгол бахархал. Монгол гэрийн олон бүрдэл хэсгийн оргил нь тоон билээ. Унь эрүүл, боловсролтой, эрх тэгш, чинээлэг монгол хүн. Унь мод урт богино байдаггүй. Унь бүрийн толгой тэнгэрт тэмүүлж тоон тойрон уулздаг. Эвтэй Монгол, ээлтэй төр.